Өдрийн мэд хүргэе үзэгчдээ 13 цагийн мэдээ эхлэж байна. Дарба бандита гэгэний 7 дугаар дүр Данзан Чойжил одог Хөвсгөл аймгийн шашны тэргүүнээр өргөмжлөх ёслолын арга хэмжээ Хөвсгөл аймгийн төв Мөрөн суманд боллоо. Гигантнийг синтетэн залах ёслолд Хамбалам, Чойжимц, Жадарын бичи тэргүүтэй шашны томоохон зүтгэлнүүд аймгийн удирдлага нутгийн зан олон оролцсон байна. Бурхан багшийн 16 архтын нэг лампрангийн хувилгаан дарб бандит гэгэний 7 дугаар дүр Данзан Чойжил одог одоогоос 5 жилийн өмнө Далаалам Хөвсгөл аймгийн Аршаант сумаас тодруулжээ. Анх тодруулахдаа Хөвсгөл аймгийн Аршаант Архангай аймгийн Цэцэрлэг сумын 0-13 насны 100 гаруй хүүхдийн нэрсийг дээрхийн гигантан 14 дугаар Далаалам төргүүлснээс Хөвсгөл аймгийн Аршаант сумын 12 настай Шарав замц хүүг тодруулсан байна. За Шарав замц 2001 оны 10 дугаар сарын 4 буюу бэлгийн тооллоор могой жилийн намрын дунд сарын 17-ны Дашним Балжним давхцсан бэлэгцээ өдөр Хөвсгөл аймгийн Аршаант суманд Дэмбэр самбуугийн 2 дахь хүүхэд болон мэндэлснээс хойш 11 нас хүрээд байсан юм а. Тодорлоо барьлаа гэж тийм урьдчил хэлдэггүй юм байна лээ. Тэгээд эд нар гэртээ байхгүй байж байсан. Төвд би ажилдаа явж итэл засаг дарга дуудаад тухайн үеийн засаг дарга Батторж гэж хүн байсан. Тэр хүн дуудаад гэртээ хурдан үрээд ирээчээ гэдгсэн ирсэн чинь баахан хүмүүс болцгоодсон. Баахан лам хүмүүс ингээ эргэжчихэл ингээ зөндөө машин дэрэг болцсон байсан. Бүр ингээд олбог тавьдсан. Амартай олгон дээрээ завьяа суудсан. Тэгээ хүмүүс ингээ очицсан. Зарим нь өргөцгөөгөөд ингээ зүуд болцоход ингээ вэжс би бүр маш их гайхсан. Өөрөө бүр хэзээ язааны одоо юу болон бол одоо жоох хөгч уг нь дургуусч бас болно да тийм ээ яав юу юм хичээн байхгүй очиод суудсан тэгэл тийм байдалтай л байж исэн. Буян номын ажил сайн хийгээрээ ард иргэд хүн олонтой сайхан харьцаж байгаараа гэх мэтлэн одоо 5 жилийн өмнөх юу одоо бүр янз янзын л одоо сургаал хийж байна тийм. Явснаас нь хойш ерөөсө 5 жилийн хугацаанд бид нар өсө очиж уулзаж чадаагүй утсаар л ерөнхийдөө ярьж хүүгийнхаа би номыг асууж тэгээд тухайн үедээ сансан ч гэсэн одоо санаагүй юм шиг одоо тэгээд номоо сайн сурна шүү л гээд одоо юм хатуу байдалтай л байдаг байсан та. Өөрөө санаад одоо ингээд дотроо уйлж байгаа мөртлөө нүднээс өнөө санаад байгаа мөртлөө тэрийг мэддэхгүй нь бол айл болохоор хүүгээ миний хүү одоо нэгэнд ингээд ийм олон улсуудын ихтгэл дагаад явсан ийм юу яасан юм чи миний хүү одоо номоо сайн сураарай гэсэн ийм үгийг байнгын хэлж одоо л ингэж хэлж сургаж байгаа да. Номоо ер нь хэр сайн сурж байгаа гэж хүн одоо ингээд ном үзээд ирлээ. Тэгээ миний ээж аав хамгийн гол нь эрүүл байгаа нь одоо сайхан байна. Нутаг орнных маань ийм сайхан байна. Одоо тэгээд та нар одоо тэгээд миний араас нэг санаа зовлдгүй сайхан тэгээд сүү сайлынхаа дэжийг залбираад ингээд хүн амьтантай сайхан байгаараа л гэсэн тийм үгийг хэлж байна лээ. Бас дүүтэй болсон гэсэн 5 жилийн дараа ирсэн. Тийм. Дүүтэй болсон. Одоо манай хүүхэд чинь манайх ч одоо ингээд 2 хүүхэдтэй байж байгаа. Сая би төрөөд ингээд 3 хүүхэдтэй болсон юм. Тэгээд өөрөө 15 жилийн дараа дүүтэй болсон болохоор их тэрүүнд л их айгүй хамгийн их том бэлэг байна гэд айгүй их баярлж ийсэн. Би тэгээ нөгөө төрчөөд утсаар бас төрснийхаа дараа хэлсэн чинь айгүй баярлаад өстэй ээжтэй ямар том бэлэг барай байна надаа гэд айгүй их баярлаад өөрөө айгүй тэгжсэн. Тэгээд одоо сая ирэх хугацаанд чөлөөндөө ч гэсэн сая гэртээ байх хугацаанд тэгээд бас тэрнийхээ юун чөлөөнд өрөөсөө дүүтэйгээ л болж үзүүлэрээс хамт байх юутай. Тэгээ сая хэд хоног нөө хотод байж байгаа дээрээ дуулз уцаар ярихдаа дүүгээ санаад байна л. Тэгэл ярьж ирсэн. Тийм. Шарав замц хүүхд дарб бандитын хойд дүрээр тодруулж 2012 оны 9-р сарын 18-нд Жадарын бүжигээс санвар авахулж улмаар 2013 оны 6-р сарын 28-нд Хөвсгөл аймгийн Аршаант суманд 18-р дарб бандитын хувилгааны синтез залах ёслолыг хийсэн байдаг. Дарб бандит гэгэний 7-р дүрээр тодорсон Шарав замц хүү Данзан Чойжил одоо хэмээх нэрийг авч өмнөд энтхийн Сэрат цэцэнд бурхан шашны баг боловсрал эзэмшиж байна. Цаашаа үргэлжлүүлэн 10 гаруй жилээр сурах түүнийг эх орондоо төр ирэх үеэр нь Хөвсгөл аймгийн шашны тэргүүнээр инхүү залж Баторшил өргөх номын арга хэмжээг зохион байгууллаа. Энэ өдөр бол одоо маш сайхан үйл явдал болж байна. Хөвсгөл орн Монгол улс даяар бас жаахан гандуу байгаа. Өнөөдөр бол одоо дарб бандит гэгэнийг ширээнд нь залаад хурсан олон цуглж сайхан майн мэгзэмээ өгж өгöd ингээд мандал өргөж байхад бол одоо
бороо орц сайхан ган гачиг тайллаа. Энэ нь бол одоо шашны бас нэг том зам үйл явдлыг бол илэрхийлсэн үйл явдал боллоо. Их азтай бөгөөд түүхэн тэгээд бэлгшээлтэй дээрээс нь их буян заяа бүхнийг одоо тэгштгэж ирүүлсэн хоймор нутагт нь буян хураасан ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байна. Тэгээд энэ арга хэмжээгээ бид аймгийн иргэдийн төвчдийн хурлаараа ярилцаж хилцэж тодорхой шийдвэр гаргаж ингээд ажлын хэсэг гаргаж аймгийн иргэдийн төвчдийн хурлаас одоо аймгийн сар гаргахлуулсан ажлын хэсэг ингээд бид хамт олонныхоо энэ ажлын хэсгийн бүрэлдэхүүн энэ ажлыг бас хамтдаа зохион байгууллаа. Энэ ажлын хэсэг бол маш олон хүний бүрэлдэхүүнтэйгээр зохион байгуулагдаж олон зуун хүн энэ одоо арга хэмжээнд маань одоо өргөл барьц өргөж ажил үйлсэд бас хариуцж ажиллаа гэж хэлмээр байна. За гинэнд нэг синтетэн залах ёслолын дараа хур бууж ган тайлагцсанд нутгийн олон ихэд бэлгшээж хүлээж авсан юм а. Улсын хурлын гишүүн Хаян Хэрва Дархан уулын аймгийн засаг дарга Насанбат нар Шарын гол суманд ажиллалаа. 55 жилийн түүхтэй хойд бүсийг нүүрсээр хангадаг Шарын гол компани уурхайчид 9000 гаруй хүн амтай Шарын гол сумын иргэдийг ус дулаанаар хангагч дулаан Шарын гол төрийн өмчт хувьцаат компани ажилтай албах хаагчид болон сумын иргэд сонгогчдод уулзсан. Өнгөрсөн хугацаанд батлагдсан хууль тогтоомж улс орны эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдал, олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсантай холбоотой нэмэгдсэн 7 татварын асуудлаар мэдээлэл хийлээ. За Монгол Улсын засгийн газар Монгол банк олон улсын валютын сантай удаадараа хилцээр хийж эдийн засгийн хүндрэлийг даван туулах, цаашид доктортой өсөх, өрийн дарамтыг бууруулах чиглэлээр өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон. Ингэснээр Монгол Улсын эдийн засаг уналтнаас өсөлт рүү шилжиж, эдийн засагт ногоон гэрэл асан гэсэн үг гэж уулзалтын үеэр Улсын хурлын гишүүн, Улсыг уралдах Монгол Ардын намын бүлгийн дарга Хаян Хэрва хэллээ. Монгол Улсын эдийн засгийг авч явах хөстө санхүүгийн 3 том тулгуур үндсэндээ мөнгө санхүү юучгүй болчихсон. Бизнесийн орчин үндсэндээ зогссон, банкны зээлийн хүү үндсэндээ зогссон байсан. Та нар санаж байгаа. Бүх юм одоо ингээд ипотекийн зээлээс эхлээд бүх юм ингээд нам зогссон. Монголын эдийн засаг үндсэндээ зогсон байдалд орсон байсан. Бид нар бол энэ үнийг валютын сангийн хөтөлбөрийн саяын 7 татвар түрээстэй холбогдсон асуудлуудыг ярихгүйгээр цаашаа аваад явъя гэхэд үнэхээр өөр боломж байгаа. За түүнчлэн засаг дарга Насанбат өнгөрсөн 300 хоногт аймгийн хэмжээнд хийгдсэн томоохон ажлуудын талаар болон цаашид хийгдэх бүтээн байгуулалтуудын мэдээллийг иргэдэд өглөө. Тухайлбал Шарын гол сумын нийтийн орон сууцнд төмөр кодтой дулаалгатай 40 ширхэг хаалга шинээр хийж суйрлуулах ажил 80% явагдаж байна. За тус сумын эрүүл мэндийн төвд Австрали улсын буцалгад тусламжаар 100 гаруй сая төгрөгийн зөөврийн эрентгийн машин, бүрэн автомат тохируулгатай эмнэлгийн ор, эм тарианы төрдөг тэрэг, өвчтөн зөөдөд тэрэгэн цэргээд 40 гаруй эмнэлгийн тоног төхөөрөмжийг нийлүүлсэнийг танилцуулсан. Мөн үүний дээр пурган автомашинтай болгосон зэрэг хэд хэдэн ажлыг онцоллоо. Мөн энэ өдөр олон жилийн турш Шарын голчуудын хүсэн хүлээж байсан Шарын гол Дархан хотыг холбосон 47 км авто замын асуудлыг засгийн газараас шийдвэрлэж эрх авраас эхлэх болсон сайхан мэдээг засаг дарга Насанбат нутгийн иргэдэд дуулгалаа. Бид нар Дархан орон нутгийн өмчт үйлдвэрийн газрыг сая 2017 онд байгуулсан. Энэ бол хотын дотор хатуу хүчилтэй авто замын засвар үйлчлэгийг хийх ийм одоо тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгж байгуулсан. Хуучин бол бид нар дандаа тендерээр хийлэгдэг. Тендерийн аж ахуй нэгж байгууллагууд бол энэ засварын ажлыг чанаргүй хийдэг. Дээр нь өртөг өндөртөө хийдэг. Тендер ашиг хардаг. Энэ бол орон нутгийн өмчтэй үйлдвэрийн газар учраас ямар нэгэн ашиг харахгүйгээр тендер зарлахгүйгээр бага үнээр хийж байгаа. За өнгөрсөн 4 жилийн хугацаанд уул уурхайн салбар урууданд оройтож уналтанд орсон үед Монголын ард түмэн Монгол Ардын намд итгэл хүлээлгэн засгийн газраа байгуулснаас хойш жолоодлогогүй унаад байсан эдийн засгийг сэргээн сүүлийн 10 сарын хугацаанд 5%-аар өсгөж чадсанд Шарын голчууд татархалтай хандаж байгаагаа уулзалтын үеэр төрийн түшээдэд илэрхийлж байсан юм а. 20 он хүртэл одоо эерэг байдал руу орж байна. Тэгэхээр зэрэг 20 он гэхтэл энэ Монгол улсын дээч одоо валютын сангийн 5% хэдэн сая доллараар өдөрлөө. Энэ чи бүх юм жижиг дунд үйлдвэрөөр хөгжүүлнэ. Тэгэхээр зэрэг Монгол улс юу хийж чаддаг л харуулаа. Ийхүү энэ удаагийн уулзалтаар нийгэм эдийн засгийн байдал болон өнгөрсөн хугацаанд хийгдсэн бүтээн байгуулалтын ажлаа иргэдэд тайлгнахаас гадна улс орныхоо эдийн засгийг доктортой байлгаж улам өсөх зорилго тавин ажиллаж байгаагаа төрийн түшээд мэдээллээ. Сэлэн аймгийн Мандал сумынхан баяр наадмын бэлтгэл ажилд оржээ. Энэ жил наадмын талбайдаа Шведийн тармил зүйлэг тарьж эхэлсэн байна. Энэ зүйлэг хасах 50 хэм төсвөртэй учраас арчилгаа сайн хийж чадвал 50 жилийн настай гэж тооцож байна.
За баяр наадмын талбайгаа засварлаж шинжлэхэд 3 тэрбум төгрөгийн өртөг бүхий зураг төсөл гаргажээ. Гэхдээ энэ хэмжээний мөнгийг гаргах эдийн засгийн нөөц боломж хонс байгаа учраас мандал сумынхан эхний ээлжинд 400 сая төгрөгт багтаан догчлолтын ажлаа хийж байна. Үүнд наадмын талбай А болон С блок багтаж байгаагаас гадна талбайн хөрсөө зүлэгжүүлэх ажил эхэлсэн байна. Энэ нь Европ стандартын хуульдаг спортын зориулалттай зүлэг юм байна. Нийт санхүүжилт нь 130 сая төгрөг юм байна. Сэлэнгэ аймаг маань төв зэмлэх талбайгаа бол энэ шивэдийн таримл зүйлийг тарьсан байгаа. Энийг бас бид нэг сарын дотор ямар хөө хэмжээний ургаж байгааг гэдэг аймгийнхаа бас туршлагыг харсан, аймгийнхаа бас бүтээн байгуулалтын ажлууд харахад үнэхээр сайхан болсныг хараад бид өнөөдөр хийгээд одоо 19-ний байдлаар 6 сарын 19-ний байдлаар тарьж дуусаад одоо өнөөдрийн хувьд услага нь явж байна. За наадмын талбайн хөрсийг зүлэгжүүлж байгаа нь тоос шороо босгоос сэргээж өнгө үзэмж нэмэх гээд хэд хэдэн давуу талтай. Хамгийн гол нь мөнгө заран байж хийж байгаа энэ ажил хичнээн жилийн настай байхаас эхлээд Монголын цаг агаар байгалийн шалгуурт нийцэх гэдэг нь чухал юм а. За Сэлэнгэ аймгийн мандал замын хувьд 27 мянган хүн амтай. Ер нь бол улсын хэмжээнд хамгийн их хүн амтай сумдын тоонд ордог. Ноён уулаас эхлээд байгалийн нөөц баялагч ихтэй. Тиймээс энэ жилийн хувьд самбарын орлогоос төсөвт 2 тэрбум төгрөг төвлөрүүлж энэ мөнгөөр сумын хэмжээнд бүтээн байгуулалт өрнүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Үүнээс гадна төв зам дагуу 150 гацуур мод тарьж төв гудамжны тогтчлолтод анхаарч эхэлжээ. Сэлэнгэ аймгийн мандал сумын баяр наадам 7 дугаар сарын 21-22-ны өдрүүдэд болно. 13 цагийн мэдээ танилцууллаа. Мэдээний төгсгөлд энэ өдөр түүхийн хуудснаа болон хүлээн авна. (1547) оны энэ өдөр манай хой төршийн нийслэл Москва хотод томоохон гал гарч нийтдээ 2500 гаруй хүн амьнасаа алдаж байжээ. 6 цаг гаруй үргэлжилсэн гал төмөрт Кремлийн ордон хэсэгчлэн шатаж Оросын төрийн гол барилга байшингууд өртсөн юм а. 1925 оны 6 дугаар сарын 21-нд Москва хотод анхны такси нийтийн үйлчилгээнд явж эхэлжээ. Тиймээс яг энэ өдрийг Оросд такси үйлчилгээ нэвтэрсэн өдөр гэж үздэг юм а. Одоогоос 104 жилийн тэртээ Америкийн иргэн Жоржио Бродвик анх удаа онгоцноос шүхрээр буужээ. Лос Анжелест шүхрээр буусан тэрээр онгоцноос шүхрээр буусан анхны эмэгтэй болж түүхэнд нэрээ бичүүлсэн юм а. Америк нэгдсэн улсын анхны ерөнхийлөгч Жорж Вашингтоны эхнэр Америкийн анхны тэргүүн хатагтай Марта Вашингтон 1731 оны энэ өдөр мэндэлжээ. Германы нэртэй хөгжмийн зохиолч Йоган Кристоф Фридрих Бах 1732 оны энэ өдөр мэндэлжээ. Цаг үеийнхэн сууд хөгжмийн зохиолч байсан Йохан Себастьян Бахын 4 дахь хүү нолох Йоган Бахын эцгийнхэн дурсгалыг хүндэтгэн Бюкебургийн Бах гэж нэрийддэг байжээ. Америкийн Aerosmith рок хамтлагийн бөмбөрчин Joey Kramer өнөөдөр 67-наас хүрч байна. Тэрээр 1950 оны энэ өдөр мэндэлжээ. Пакистаны нэртэй улс төрч нийгмийн зүтгэлтэн Беназир Бхутто 1953 оны энэ өдөр мэндэлжээ. Тэрээр улсынхаа засгийн газрыг 1988-аас 1990, мөн 1993-аас 1996 оны хооронд 2 удаа тэргүүлж байсан юм а. Хятадын анхны сансрын нисэгч Ян Ливэй 1965 оны энэ өдөр мэндэлжээ. Хятадын зэвсэг түвшний хошуудч цолтой тэрээр цагийн нисэгч Хятадын сансрын нисэгчдийн багийн анхны гишүүдийн нэг Хятадын анхны тайконавт юм а. Ян Ливэй Хятад улс бие даан хөөргсөн Шэнжоу 5 сансрын хөлгөөр 2003 онд анх удаа сансарт ниссэн юм а. Английн хатан хаан 2 дугаар Елизаветагийн ач хүү Английн үе залгамжилсан хаан хүү Уильям өнөөдөр 35-наас хүрч байна. Английн хатан хааны ширээг залгамжлах жагсаалтад эцгийнхээ дараа 2 дугаарт бичигддэг хаан хүү Уильям Артур Филипп Льюис Винзер 1982 оны энэ өдөр мэндэлжээ. 1975 оны энэ өдөр Америкийн кино прокатад найруулагч Стивен Спилбергийн Араа нэртэй аимшигын кино гарчээ. Энэ кино дэлгэцэнд гарсан даруйда үзэгчдийг байлдан дагуулж 1976 онд Оскарын шагналыг 3 төрөлд хүртсэн юм а. 1962 оны энэ өдөр Оросын нэртэй хөгжимчин, дуучин, кино хамтлагийн ахлагч Виктор Цой мэндэлжээ. Тэрээр шудраг үнэн үгтэй дуу, зоригтой шийдэл бүхий хөгжмөөр цаг үеийнхээ залуусыг байлдан дагуулж өнөөдөр Виктор Цойн зохиосон дүүнүүд ишгэлсээр байдаг юм а.